За өнөөдөр хэдүүлээ гадаад дулгуудаа бодноо 800 оноос. За сайт руугаа ингээ орчин нэвтэрсэн байна. Ирэхэд гээд энэ та нарын нэр гарч ирүүл нэвтэрсэн байна гэсэн. За яаж бодох вэ гэхээр энэ custom test гэдгийг шинэ хуудсан дээр нээчих. За би энэ нээсэн байсан. За ингээ нээгдчихэв. За бодлогод ингээ 3500 гэвэл хамгийн өндөр онотой. Энэ дээр хоёр удаа дарчих болно. Ингээ 800 нотой амархнууд эхлэн. Эсвэл энэ дээрээ 800 гэд биччих. За 800 оны бодлогод хэдлээ хамгийн эртнийхээс нь эхлэх бод. За watermelon-ыг хэдлээ давалцсан. Одоо дайр ол гэж бодлого. За юм байна. Орчуулъя гэвэл ингээ орчуулж болно тий. За энэ гурав шоо хийжээ. Тэгээд болцооч Y оноо нөгөөх нь юм оноо авчээ. Хожих магадлал хэрэг байгааг. Адилхан оноо бол дотыг хоцсон дооцсон аа гэж. За 4 2 гинэ. За тэгээд дот 4 юм уу 6 5 гэсэн оноо бол хоцно аа гэж. За тэгээ энэ дээр нь юуг нь санал манлаа бичих болох нь шүү Монгол орчуулгууд донд. За тэгэхээр энийг хэрхэн бодох вэ гэхээр хоёр оноо авах юм байна. Эхлээд. Ийм гэт. За тэгээд нийтдээ 6 хожих боломж 6 байгаа шүү. Тэгэхээр хэдэн боломж байгааг нь тоолно. Энэ хоёрын аль ихийг хожих ёстой шүү дээ. Тэгвэл нэмээс баг байв. Энд тэнцүү юм бич. Энэ ихийг их утгыг нь аваад байна гэсэн үг шүү. За одоо хэдэн тохиолдолд нөгөө хүн хожих вэ гэдгийг харъя. Тэг байх юм бол ингэж чээ гэж. За. N-с 6 гэсэн оноо авах юм бол хоч шүү дээ, тэ. За энэ бол тест-ний тест. За. Хэрвээ ний хожих магадлал болох гэдэг бол. За гуруула тоглож байгаа шүү дээ. За ингээ S тэнцүү тэнцүү T бол ийм бол За за юу болч нөгөө GCD гэдгээр болч. За шалгаа утсан чинь ОК гэдэг тоо. А GCD ч урд ба хоёр юм таа.
зүгээр ин лонг лонг болохын тулд ард нэг ээл үсэг тавьчихна. Энэ бас чуу. За нэгийг хуваах хоёр гэж гарч байна. За явуулаа үзье. Алдсан байвал алдаатайгаа явчих шүү дээ. Та цайл орж ирдлээ. Ямар бодлого бодох вэ? За 800 оны бодлого бодож байгаа шүү. Хоцрохгүй шүү манайхан. За саяхан ингээд давчлаа. Сая яасан бэ гэхээр аль ихээс нь хамгийн ихтэй тэнцүү оноо авахд хожно. Тэгээд 6 хүртэл оноо авахд хожно. За тэгээд 6-ны 6 гэдгийг хэдөө нэгийг хуваах 1 гэж үчих хэвээр учраас хамгийн их өрхөө хуваагч авч байгаа юм. Тэгээд нээлэл гэдэг учир нь юу вэ гэхээр лонг лонг гэж зарлцсан учраас Int to биш long long шүү гэдгийг илэрхийлж байгаа юм. За дараагийнх нь super agent. Гэхдээ За яг энэ төв цагийн хувьд symmetry байвал yes гэж үчнэ. А тийм биш бол no гэнэ. Тэгэд 3 шиг үг унших юм биш үү. За үг нь дараалал учраас за 12 үг гэж үчиж. За яг нэг хэсэг л үлээ да тохонд. За ингээд үг уншчлаа. Тест бол ингээд копи та авчихсан. За тэгээд энэ үсэг юу юм? За ямар ч нэг иймэрхүү дарааллаар харагдаж байгаа шүү дээ. Тэгээд panel p 1-ийн 0 P1-ийн тэг P1-ийн 1 P1-ийн 2 За тэгэд тэгшмтэй авахын тулд яах вэ гэхээр За P1-ийн тэг нь P3-ийн 2-тэй тэнцэх ёстой. Нэгийн тэг гэдэг үсэг бол P3-ийн 2-тэй тэнцэх. Баа. Ерөөс дөрөв тохиолдолд шалгач нь адил. Энэ хамгийн сүүлхтэй тэнцэх ёстой. Энэ голынхтай гэх мэтэр. P1-ийн 1 нь P3-ийн 1. P1-ийн 2 нь P3-ийн тэг. За хамгийн сүүлийнх нь P2-ийн тэг нь 2-ийн 2 буюу хамгийн сүүлийн үсэгт. Ийм байвал yes гэж байна. Ийм ганц уг хэвлэл болоо учраас заарэ ап ин уг спеж за нөө үгцэн за хинд икс yes болчихно за yes эн амархан бодлого учраас for enter гүйлгэлгүй шууд үтчихлээ шүү. Заад авсан. Letter үсэг гэдэг бодлого. За харъя. За ийм үсэг ерөөсөө үсэг үйл нь илүү гарсан цэвүүдийн л арилга гэж хэдэг үг уншиж байгаа. За энэ нэг харьцах юм. Хөтсөн гэхээр за тгээс одоо уншуулж сурах шууд. Энэ ширхэг үг уншчихлаа. String нэг хамгийн ихтэй хэдийн өндгсөн.
Энэ юм 50 гинэ. 50-ыг харьцах 50 л байх юм байна. Тэгэхээр 100 гэсэн ч бол. За, ингээ өвсгүүдэ уншчихлаа. Одоо үсэг гарч ирсэн дээд мөр, доод мөр. За, тэгэд тэгээ юм. Дээд мөрийг дээд мөр. Доод мөр. Эхний мөр сүүлийн мөр гэж таа. Багна. Сүүл багна. За, нэг иймэрхүү утгуудыг хатуулч. Тэгээ эхний мөр бол хамгийн ихэнд таарж ирэх учраас айд болох хэрэгтэй огч 123 огч. Сүүлийн мөр аль болох сүүлийн утга авах учраас хасах нэг гэж. Эхний баг нь эхний багны утгыг 123 огч. Сүүлийн багны утгыг хасах нэг гэж. Баг нь хамгийн их авах учраас. За, тэгээд энэ дотроо шууд порг үүлэх чинь уншаад автсан чинь. Чи тэмцүү төгж байгаа юм. Эм үсгтэй байгаа учраас if PEG хэрвээ odd байвал odd гэдэг чинь эхний үсгэн гэсэн үг шүү дээ. Эхний одоо ийм тэмдэгт гэсэн үг. За, манай тохиолдолд эхний мөр бол 2 дугаар мөр, сүүлийн мөр бол одоо сүүлийн мөр. Тэгснэ. Эхний баг нь бол энэ 3 дугаар баг нь, сүүлийн баг нь 5 дугаар баг нь. Тэгэл энэ хоорондхоо хэвлэл болно шүү дээ. Тэгэхээр хэрвээ ийм байх юм бол эхний мөр нь за мөр чи ийгэр авч байгаа шүү дээ. Сүүлийн мөр нь хэрвээ E-с бага байвал J-ийн нөгөө багныг хэлж байгаа учраас за, ингээд эхний хамгийн ихэнд таарсан од, хамгийн сүүлд таарсан од эдрийгээ олчлоо. Одоо юу хийх вэ гэхээр E тэнцүү эхний мөр. Сүүлийн мөр хүртэл E явна. За, баг нь тэгээ энэ нэг мөрийг хөвж дуусчаад нэг end line. За, end line гоо хийх гэх нэг үзье. Хоошоо нь цувсан юм байна. Тэр энэ и өсгөөч чи яг ингээ 3-3-аар ороод ирсэн багц. Тэгэхээр энд нь end line авчих юм бол 3 яваал нэг end line аа гэсэн. За, яг ялгаа авчиж байгаа үсттэй. Эхний мөр энэ одоо манай тооцоогоор бол нэгээс эхлэн тэгээс эхэлж тоолж байгаа учраас тэг 1 2 3 4 5 2-оос 1-ээс 5 дугаар мөр 2-оос 4 дугаар багна гэсэн утгатай. Тэр хоорондох тэмдэгтүүдийг хэвлэхээр яг гараад байна. За, энэ оо усгуулаа. Угаасаа тэр чигээр байгаа учраас ингэж чинь. За. Тэгэд бодлогоос асуухан байвал асуу шүү. Нэг яарахгүй юм хэвлэ. За, давх нь. Аа, давчих. За, флаг. Энэ дээр үеийнх жоохон хүндтүү хэдий 800 оноч гэсэн жоохон хүнд талдаа шүү. Сүүлргээ их амархан бодлогод орч ирнэ. За, флаг гэж юу хэлдэг вэ гэхээр орон орны далбаа. Эхний мөр нь мөр болгон тэрчгээр адилхан байх ёстой.
А тэгээд дараалсан хоёр мөр ялгаатай өвсгөл байх хэвээр. Тийм байх. 10 өнгө байна. Тэгээд 0-9 гэсэн өнгөтэй. За тэгэхээр эхлээд энэ чинь ахял бас ЭНМ гэж байна. Тгээс ихдүүлсэн учраас N-с эрс баг гэдэг N-с нэг хүртэл уншиж байгаа шүү. За ингээ уншаа авчлаа. Одоо T гэдгээр хэдүүлээ. Тестер хий. T-гээ тэг гэчээ. Тэнгүүт. За тест гэч дөө. Тест нь яг вэ гэхээр эхний мөр төрчгөр адилхан байна уу гэдгийг асуу. Эхний тэмдэгттэй бүх тэмдэгт нь адилхан байна уу? Хэрвээ ямар нэгэн ялгаа гараад ирвэл T-ийн тэг гэдэг чинь эхний үсэг шүү дээ. Хэрвээ энэ нь T-ийн G-гээс ялгаатай байвал тест алдаа цаа. Эхний мөрөнд ялгаа үүсчлээ шттэ гэд. За. За энэ бол уншиж дууслаа. Уншаа дууссан бол мөрүүдэ үүснэ. За та дараалсан хоёр мөр мөрийн эхний үсэг ПЕ-ийн тэг эхний үсэг нь тэнцүү байвал өмнөх мөр гэсэн үг шттэ ПЕ-ийгээс нэг гэж. Энэ хоёр хоорондоо тэнцүү байвлын чинь далбай чадхаа олчихсон. Тест тэнцүүний. За хэрвээ за ямар ч асуудал гараагүй бол тест чинь тэг хэврэл байх гэсэн үг шүү дээ. Yes. А асуудал гараад ирсэн бол заарай. Yes. За энийг 8 болгоч төгөл энэ алдаа гэсэн үг шүү дээ. Сүүлийн мөрөнд адилхан уу? Ялгаатай үсэг гараад ирлээ. За. Ийм байж болно. Одоо чинь улаан цагаан улаан ч юм уу. Энэ бол яс. А юу ээж болохгүй гэхээр ингэчих юм бол дараалсан хоёр мөр адилхан болчихлоо шүү дээ. Но. За тэгээ энийг шууд үгээрээ тэрчгээрээ адилхан байвал гэж шалгацсан ч болно. Тэр чигээрээ. Сая бол үсгэн адилхан уу гэж шалгаадсан шүү дээ. За тавах байх гэж бодож байна. За давчлаа. Second order statistic гэж. За энэ. За хамгийн бага тооноос нь их дараагийн тоог олгоно. Одоо жишээ нь хасах 4-өөс хамгийн бага тоо нь хасах 4 шүү дээ. Хасах 4-өөс эрсэх мөртлөө хамгийн бага тоо нь 1-ийн тоо. За энд хамгийн бага тоо нь 1, 1-ээс их. Ийм. Тэгээ хэрвээ тийм тоо олдохгүй бол тэр бүгдэрэг хоорондоо тэнцүү бол тийм тоо олдохгүй шүү дээ. Бүгдэрэг 5 байвал 5-с их тоо төрөн донд олдохгүй учраас no гэж хэл. За 100 гэсэн учраас тгээс эхэлж тоолж байгаа. За тэгэхээр хамгийн бага тоог олох хэрэгтэй тий. Тэгээ н А-ыг үтж хамгийн их утга нь хэдэв 100-аас өтрөхгүй гэнэ. Тэгэхээр хамгийн бага тоог M гэд үтж M тэнцүү 1000 гэж байна.
За халаасалтыг аргаараа. Хамгийн багтаа хамгийн олонч. За. За, кага. Хариу болох тоогоо. За, тест бич. Тест бич. За одоо яг бодлогынхаа дагуу явъя. А ин эмтэг ялгаатай байвал хамгийн бага тооноос ялгаатай байвал за тэгсэн мөртлөө а ин манай тестдээс ялгаат бага байвал хамгийн бага тооноос ялгаатай мөртлөө хамгийн бага тоо болоод байна гэсэн. За тэгээс C out test гэвэл бүгд нь бодлого болно. Жишээ нь энэ бодлогын хувьд. Нэг гэж гарах нь уу харай. Нэг гарч байна. Бас 4-ийн оронд 6 гэж. Тэгвэл 2 гэж гарах хэрэгтэй. 2. А хэрвээ 4 шиг 1 байвал артны болчихлоо. Тэгэхээр тэр үед нөө гэх ёстой шүү дээ. Тэгэхээр 10000 хэврээ байвал цаа нөө гэж. За гэх мэтэр давлаад байна. Ойлгомжгүй зүйл байвал хэлнэ шүү. Сайн юу болчихоо гэдэг. Nice sign. За. Нэг different гэж үзээ гэж. За. Орчуулж. Итгэл орчуулсан байна. Яг хоёр зэрэгс бүр өндөр тимч ялгаатай байхсгүй диаметрээс ялгаад сантиметрээс ялгагдаж болно. А өндрүүд нь хамгийн ихдээ дээ гэж болно нэ. Зарим зэргүүд адилхан өндөртэй. 1, 2, 2, 1-ийг ялгаатай хос үзнэ гэсэн яаж сонь орчуулсан. За 10-ийн зэргүүтэй. Тэгэхээр 6 гэж. 10, 20 гэж болно. 50, 60 гэж болно. 60, 65 гэж болно. 50. Энэ тэгээ яагаад? А энэ хоёрын байрыг солиод тосны үзад байгаа юм уу? За энэ англи нар. За хамгийн их зүрх нь явах хэрэгтэй гэж байна. Үндсэн. Дээ. За ингээд энэ шиг зэргүүд уншчлаа. Тэгвэл одоо хоёр зэргүүдийг сонгоно. За ялгаатай зэрэг хоёр зэрэг сонгох учраас E дээр нэгээс M хүртэл. За хэрвээ А и дээр нь Д-г нэмэхэд А Ж-гээс их байх хэвээр. Бас А Ж дээр нь аль нэгэн дээр нь Д өндрийг нэмэхэд л нөгөө хэсө өндөрлж явах хэвээр шүү дээ. Ийм байвал хариугаа Д-г нэгээр нь бодлого юм шүү. Тэгчлээ. А энэ юм шиг энэ шүү дээ.
3. Тэгээ нээсэг 2 урч юм шиг. Эсвэл энэ дээр 2-ыг нэмчих. Дараагийн жишээг нотц. А N-ийн тоон 1000 юм байна. Энийг дутуу авчих. Энийг 100-гээ зарлчвал 1000 цэргийг нөгөө хувьсгч хүрхээ олчихно гэсэн. За давчлаа. Тэгээд давхтаа энэ маш олон тест авч байгаа хараарай. Тест 11 гэсэн чинь 1000 цэрэг зөвхөн 100 мянган өндөртэй гэдэг ийм олон тоонууд. 32 шиг тест авч байгаа шүү. Ганцхан сая 2 хариуг л давсан биш шүү. Support. Цэгн нэгийг илтгэнэ. А энэ нь тгийг илтгэнэ. Зураас цэгн нэгийг илтгэнэ. Хоёр шиг зураас нь хоёрыг илтгэнэ гэж байна. Тэгээ энэ ямар тэмдэгт вэ гэдэг болох юм байна. За. Шууд эхлээл шууд цэг тааралдах юм бол трийг тэг гэж юм байна. За эхлээ нэг үг унших нь шүү. За ганцхан үг уншиж. Тэг. За тэгэнгүүт энэ пэцэг сая цагч. А, томчууд 45-г ороод ирээрэй. 445. Жижигүүд нөгөө амархан бодлого болчих шүү. За, хэрвээ шууд цэг, ганц цэг байх юм бол тгийг хэвлчих. А, цэг биш үйл. Цэг биш үйл. Цэг биш үйлийг нэгээр нэмчихсэн шүү дээ. Дараагийн үсгийн шалгана. Дараагийн үсгэн цэг биш зураас байвал дараагийн үсгийн шалгаад тэрэн цэг байвал нэг. Нэг нэгээр нэмсэн учраас шууд юм. За гаргаж байна. За 9 бодлоготой 10 болгочоод завсарлая та. За энэ яаг нэг За энэ айлуулах хамгийн баг багх хэвээр байна. Наад тойргоор зогсож байгаа гэж шүү. Энэ хоёрын зөрүү 2, энэ хоёрын зөрүү 1, энэ хоёрын 2, энэ хоёрын 5. А энэ 10, энэ 10. Тэг учраас 5-1 гинэ. Олон хариу үйл алинь ч байж болно аа. Гэч цэргүүд тойргоор зогсож байгаа шүү гэж. За энэ хоёрын зүрх 10 10 10 гэдгээс ер нь хамгийн ойрхон хоёр цэргийг хэвлэл хамгийн бага зүрхтэй.
Тэгээд сэргүүдийн авахтах нь 1000 бен зүрх. За энэ зүрх, энийг зүрхч. За дугаар нь яг нөгөө нэгэс эхэлж дугаарлалцсан учраас ингэ болчих. За эхлээд хариугаа хдүүлээ. Ингэчээ. C дээр хариугаа авчих. C н n d н 1 гээд зүрүүг за апс гээд нөгөө абсолют зүрүүг нь хэлдэг шүү. А n-с хана 1 гэж авчих. За. Тоо шалгаа авчихна. За хэрвээ бас A-1-1 энэ зэрэгцээ хоёр тооны зөрүү нь манай одоогийн олдсон зөрүүгээс бага байх юм бол зөрүүгээ энэ шинэ утгаар өгчүн. Тэгэнгүүтээ хариу C-2-1 ДНИ. Хамгийн бага зөрүүтэй хоёр тань энэ болчлоо гэсэн утгатай. Тэгээ хэвлэх утга нь за 5-1. Заад авчлаа. За. Ингээд ерөөхдөө болноо.